шудраг усны эрхлэндээ эдэлж ардсан намын гишүүд дэмжиж та бүхний өнөөдрийн амар амгалан гайлтгаж ардчлан урсгалын түүхт 30 жилийн өмнө баярын мэндийг өргөн төвшүүлье. Ардчлал хэмээх хэрэгүүлсэн замаар урагшилж буй монголчууд бид хэлэг үгэн бусдаар заалгаж үзэл бодлоо илэрхийлснийхаа төлөө шийдгүүлж нэг командаар өмсөж зүүх эдлэж хэрэглэхээ хэмжүүлж гадны орнд зорчих бүх таалттай нээсэн хуучин цагийн тогтолцоог ажиглээд хагас чаргыг туулжээ. Энэхүү түүхэн онжилуудын турш ардчлал төлөвшин хөгжих явцад алдаа оноо хүндрэл өргөшөө дүүрэн байсан ч өнөөдөр ардчсан төрт Монгол улс хэмээн тунхаглаж дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрүүлж чадсан юм аа. Энэ бол ардчлал бидэнд өгсөн хамгийн гайхамшигт эрхэм зүйл гэдэгтээ хинч маргахгүй. Монгол оронд ардчлал хүрэх замд дардан байсангүй. Ялагдах, нэгдэн задрахын бүхийлүүл явц зовлон жаргалыг даван гарч эрхчлөө тусгаар тогтнолоо баталгаажуулан авч үлдэхэд эх орондоо хүний эрх чөлөөг дээдэлдэг ардчсан нийгмийн авчирхаар итгэл үнэмшил хүсэл зорилгоор нэгдсэн мянган залуус анхны жигсэгчд, дэмжигчд гишүүдийн түүхэн гавья оршноо. Тиймээс эвлэж нэгдэхийн бахархам жишээг бидэнд өгсөн юм аа. Түүхийн үннийг үгүйсгэж мартах учиргүй. Өчигдрийг байснаар нь өнөөдрийг байгаагаар нь дүгнэх учиртай. Ардчлал яагаад бидэнд хэрэгтэй болсныг түүнийг их нутагтаа нутагшуулж үлдээх ёстой байсныг бидний өргүүд хойч үед мэдэх ёстой. Ардчлалын салхи нэвлэгдсэн 1989 оны цагаан барын жилийн өвөл Монгол нутгийн өнцөг болон бүрт эрх чөлөөт нийгмийн тогтолцоог дэмжин оролцохыг хүссэн олон залуусын нэгдэл хөдөлгөөн аажмаар идэвхжиж байлаа. Тэд үгэн хэлж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг байх гэж бие биенээ гадуурхыг хэлмэгдүүлдэг шудраг усыг өөрчлөх гэж дэлхийн сонорт Монгол гэж хүргэх гэж их нутгийнхаа эрдэнэ соёлын эзэн байх гэж эрх чөлөөт ардчсан нийгмийн үйл хэрэгт хүсэл мөрөөдөл амьдрал тэмцлэн зориулсаар байна. Олон мянган залуусын ялалтын үр дүнд ардчлал бидэнд их орондоо эзэн хүний ёсоор амьдрах эрх чөлөө сурч боловсрох гадаад орнд зорчих аялах нүүдчих ухааны боломжийг өгсөн юм аа. Хүн бүрийн зүрхэнд хүсэл мөрөөдөл биелүүлсэн хонхны дунаар хөгжим эрх чөлөөт нийгмийн суурийг тавьж өнөөдөр ардчлал өгсөн таван гушуу болон малчтан өөрсдөө өмчилж бурхнаас хамгаалах найдан захиастай их нутаг гадар шоргон иргэдний өөрсдөө эзэмшиж хүн бүхэн хүссэн үгээр чөлөөтэй илэрхийлж хайрлан тэмдэглэж ирсэн ахуй их түүхт эзэн Чингис хаанаа хамгийн чангаар дэлхийд дахин сонсдог сэлэг эрх чөлөөт нийгмийн хүчээр зогслоож чадсан юм аа. Энэ эрх чөлөөг ардчлал бидэнд өгсөн юм аа. Хагас чаргын тэртээ ардчсан нийгмийн үндэс суурийг тавьж байсан монголчууд өнөөдөр олон амжилттай цэвэрлэж ардчлалын бидэнд өгсөн үнэт зүйлсээр бахархаж байна. Ардчлал бидэнд иргэн хүний зам ёсны даяарсан эрхийг баталгаажуулж авяас чадвараа нээн хөгжүүлж өрх бүр иргэн бүр хувийн өмчтэй болох гендрийн тэгш байдлыг тогтоох төрийн иргэнээ дээдэлж иргэнэн төрийн хөдөлгөөний хэм хэмжээг тогтоох эрхийг өгсөн юм аа. Энэ бол ардчсан нийгмийн тулгуур өсөл баримт юугаар зарчмыг үнэлээ. Хамгийн чухал зүйл бол ардчлал бидэнд дэлхийн Монголч тусгаар улсын иргэн бүр сонголттой эрх чөлөөг авчирсан юм аа. Ингээд ардчлалын эрх чөлөө шудраг усыг төлөөлсөн амьсгалыг өнөөдрийн баяр хөөрөж баярлаж байна. За сайн байцгаана уу? Сайхан үйлчлэж байна уу? За тэгээд эрхэм журмын анх нөхөд ардчсан улсад гар бие оролцож байсан ахмадууд, ардчсан улсралын ардчсан намын дунд үеийн гишүүд, за ардчсан намын шинэ үеийн гишүүд энэ турам цугларсан одоо нийт ардчсан намынхан үлзий цумынхаа иргэд хөдөлмөрч та бүхэндээ энэ золын орон тавны сайхан бэлэг сайн өдрийн мэндийг хүргэхийн ялдан одоо ардчсан улсралын 30 жилийн